Хамтдаа 10 хууль дуугаар Бурхан даалдрыг өргөцгөөе. Хоёрчуудын бичигдсэн Бурхны өгсөн амлалт Бурхнаас имэн дуулууртай даруугаар амьдрахыг сургаж зааж өгдөг тушаал билээ. Надаас өөр Бурхан бүучил шүтэний өмнө бөмөрөг Бурхны нэрийг хосон бодвол эзний өдрийг ариунаас заримдаа хүнд хэцүү байж зарим үе шаналж байсан Бурхны бидэн зааж өгсөн амлалт байгаа учраас өдөр бүр бид хичээн Бурхны нандин амлалтыг билүүж амьдрнаа өдөр бүр бид хичээн Бурхны нандин үгийг билүүж амьдрнаа Барабаба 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 Бурхны бүх ард түмээ хэрхэн амьдрах ёстой вэ? Хоёрчуулан бичигдсэн Бурхны өгсөн амлалт Бурхнаас имэн дуулууртай даруугаар амьдрахыг сургаж зааж өгдөг тушаал билээ. Чи бүцахаар бүхэлгай Хуршикон эсрэг хөдөлгөөе Остын эзүр бүшүндгай Заримдаа хүнд хэцүү бай зарим үе шаналж байсан Бурхны бидэн зааж өгсөн амлалт байгаа учраас өдөр бүр бид хичээн Бурхны нандин амлалтыг билүүж амьдрнаа өдөр бүр бид хичээн Бурхны нандин үгийг билүүж амьдрнаа Барабаба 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 Арван хууль. Хамтдаа залбирцгаая. Бурхан минь ээ, та биднийг өдөр бүр өөрийн үгээрээ удирдах өгдөгт баярлалаа. Бид таны үг дотор даруй төлбөр үйлчлэхэд минь үргэлж туслаарай. Таны үгийг эрхэмлэгч хүн гэр бүл бүхнийг ерөөн адаслаарай. Монгол болон дэлхийн улс орныг амар тайван нэгүсэл дотор та удирдаарай. Мөн ард иргэдийг өвчин зовлонгоос хол байлгаарай. Бүгдийг Есүсийн нэрээр залбирanгуйлаа. Амен. Хүүхдүүдээ хамтдаа Библийн ишлэлээ цэжилцгээе. Бидний цээжлэх ишлэл бол 2 Тимот 3:16. Бичвэр бүр Бурхны амьсгалснаар бөгөөд заах үе, зэмлэх үе, задлруулах үе, зөв чиглүүлэх үе тустай. Бичвэр бүр Бурхны амьсгалснаар бөгөөд заах үе, зэмлэх үе, задлруулах үе, зөв чиглэх үе тустай. Бичвэр бүр Бурхны амьсгалснаар бөгөөд заах үе, зэмлэх үе, задлруулах үе, зөв чиглүүлэх үе тустай. Бичвэр бүр Бурхны амьсгалснаар бөгөөд заах үе, зэмлэх үе, задлруулах үе, зөв чиглэх үе тустай. Баярлалаа хүүхдүүдээ. Харин одоо хамтдаа Библийн түүхээс дуулал 16 дугаар бүлгийг уншицгаая. Намайг хамгаалаач Бурхан. Учир нь таны дотор би хорогддог. Би эзэнд та миний эзэн танаас өөр сайн сайхан гэж надад үгүй гэж хэлв. Газар дэлхийд байгаа ариун хүмүүсийн тухайд тэд гой цайн бөгөөд бүх баяр жаргал минь тэдэнд байдаг. Өөр юмс шүтгсдийн уйллаа үржинэ.
Ундаан үргэлхийг нь цусаар би өргөхгүй, уруулаараа нэрийг нь ч гаргахгүй. Эзэн миний өвийн ба аягны минь хувь юм. Та хувь ногдлыг минь тэтгэнэм. Надад тааламжтай газарт зураасуудыг татжээ. Өмнө нь надтай үнэхээр сайхан. Надад зөвлөсөн эзнийг би магтмуу. Шөнөөрч оюун бодол минь намайг сургамуу. Эзэн өмнө минь үргэлж байсан. Тэр миний баруун тал байдаг учраас би ганхахгүй. Тиймээс зүрх минь баярлаж, алдар минь баясна. Би мах бод минь ч аюулгүй оршино. Учир нь та намайг үхэгсдийн оронд орхихгүй, ариун нэгэндээ нүх үзүүлэхгүй. Өөрт минь та амийн замыг таниулна. Өөрийн тань оршихуйд л баяр хөөр дүүрэн таны баруун моторт баяр жаргал үрд байдаг. Өнөөдрийн Библийн ишлэлийг уншиж өгсөн хүүхэдтэй баярлалаа. Өнөөдрийн номлын сэдэв Библи бидэнд амьдралын сургамж өгдөг. Би өнөөдрийн номлыг бичихдээ ээжийнхээ нэгэн түүхийг санаад бичсэн юм аа. Ээжийг маань жаахан охин байхад цуглааны багш нь ангийнхаа хүүхдүүдэд дуулал номноос өөрийнхөө нэрний эхний үсгээр эхэлсэн Библийн ишлэл цээжлэх үүрэг өгчээ. Манай ээжийг Патриша гэдэг. Ээж маань намайг хамгаалагч бурхан, учир нь би таны дотор хорогддог гэх дуулал 16-гийн 1-р ишлэлийг сонгосон. Ээж минь өөрийнхөө энэ итгэл Библийн энэхүү сургамжтай түүхээсээ надтай хуваалцаж өгсөнд талархаж байна. Тэгвэл өнөөдрийн номлолыг аав ээж эмээ өвөөтэйгөө үзэж байгаа хүүхдүүдийн дунд гэртээ Библиэтэй хүүхдүүд хэд байгаа бол өөрийн гэсэн Библиэтэй хичнээн хүүхэд байна вэ? Библи байгаа бол сайн байна. Байхгүй хүүхдүүд нь дараа нь аав ээжтэйгээ хамт номын дэлгүүрээс худалдаж аваарай. Библи гэртэнд байгаа хэдий ч нэг ч удаа уншаагүй хүмүүс бас байдаг. Зарим хүүхдүүд Библийг ойлгоход маш хэцүү гэж боддог. Библийг аль эрт дээр үед бичигдсэн учраас өнөөдрийн бидний амьдралтай ямар ч хамааралгүй хэмээн боддог хүмүүс байдаг. Гэвч огт тийм бишээ. Библи бол үнэхээр гайхалтай ном юм. Бурхан, Есүс болон ариун сүнсний талаар бидний мэдэх ёстой бүх зүйл энд багтсан байдаг. Библи гэж ямар ном болохыг дараах ишлэлд хэлэхдээ бичвэр бүр Бурханы амьсгалснаар бөгөөд заах үе, зэмлэх үе, залруулах үе, зөвд чиглүүлэхэд тустай. 2 дугаар Тимот 3:16-д бичжээ. Библиэд Бурхан өөрийнх нь хүүхэд болох биднийг яаж амьдрахыг хүсдэг тухай зааж өгдөг. Өөрөөр хэлбэл биднийг Библи уншиж түүнд бичигдсэний дагуу боддоор хэрэгжүүлэн үлдэхийг хүсдэг. Хүүхдүүдээ та нарын хувьд Библийг бүрэн уншина гэдэг хэцүү байж болохыг мэдэж байна. Юун түрүүнд Библи бол маш өргөн утга, агуулга бүхий ном юм. Библиэд заримдаа хэлэхэд хүртэл хэцүү хүний нэр, газрын нэрч гардаг. Гэвч багш нь та нараар Библийн онцгой нэгэн ишлэлийг цээжлүүлмээр байна. Би та нарт аргыг нь хэлж өгье. Та бүхэн өөрийнхөө нэрний эхний үсгээр эхэлсэн нэг ишлэлийг сонгож аваарай. Аав ээж нь тусалж өгөөрэй. Сонгохдоо эерэг урам үг ишлэлийг сонгоорой. Жишээлбэл багшийн нэрийг Батгүй гэдэг учраас Б үсгээр эхэлж байгаа биз? Багшийн Библийн ишлэл энэ байна. Би биенээ хайрлах тун. Би та нарыг яаж хайрлсны адил та нар мөн би биенээ хайрлах тун гэсэн шин тушаалыг би та нарт өгч байна. Иохан 13:34-р ишлэл. Хэрвээ чамд энэ үсгээр эхэлсэн нэртэй найз байгаа бол түүний амьдралын Библийн ишлэл нь ийм байж болно. Намайг хүчрхэгжүүлэгч түүгээр би бүгдийг хийж чадна. Филиппой 4:13. Хэрвээ үүрэ гэдэгтэй адил үү үсгээр эхэлсэн нэртэй найз байвал амьдралынх нь Библийн ишлэл ийм байж болох юм. Үргэлж баяртай бай, тасралтгүй залбир, бүх зүйлд талархлаа өрг. Учир нь энэ бол та нарын төлөөх Христ Есүс дэх Бурханы хүсэл мөн. 1-р Тесалоник 5:16-18.
Та нар өөрсдийн гэсэн ишлэлээ сонгосон бол аав ээжтэйгээ хамт ишлэлийнхээ утгыг ойлгож амьдралдаа хэрхэн хэрэгжүүлэх талаар бодож үзээрэй. Багш нь үү үсгээр эхэлсэн үүрийн ишлэлийг жишээ болгоё. Үргэлж баяртай бай, тасралтгүй залбир, бүх зүйлд талархлаан өрг. Үүрээ уйтгартай байх үедээ эсвэл уурлаж бухимдсан үедээ ч Бурхан намайг баяртай бай гэж хэлсэн үгийг үргэлж санаад баяртай болж чаддаг байна. Бас ямар нэгэн зүйлд санаа зовсон үедээ сэтгэлдээ байгаа бүх зүйлээ Бурханд залбир гэх үгийг санаад залбирдаг. Ажил сайн бүтэхгүй, сэтгэл санаа нь тавгүй байхад ч нөхцөл байдал сайн ч бай, муу ч бай үргэлж талархлаа илэрхийл гэсэн Бурханы үгийг санаад талархал өргөөд амар тайван дотор ажил амьдралаа үргэлжлүүлдэг. Энэ ишлэл өдөр бүр үүрэгийн бодол санаа ба үйлдэлийг нь тодорхойлж байдаг. Та нарын амьдрал ч гэсэн Библийн ишлэлээр ийхүү залруулагдахыг хүсэж байна. Хамтдаа залбирцгаая. Бурхан минь ээ, таны нэр хариунаар дурсагдаг. Өдөр бүрийн талхыг бидэнд өгдөг. Таньда талархал өргөе. Биднийг хайрлан Библи өгсөнд баярлалаа. Биднийг яаж амьдрах нь чухал болохыг өөрийн үгээрээ хэлж өгсөнд баярлалаа. Бид Библийн үгийг сурч амьдралдаа хэрэгжүүлэхэд минь туслаарай. Есүсийн нэрээр залбирanгуйлаа. Амен. Өнөөдрийн цээжилсэн ишлэлээ хамтдаа уншицгаая. Цээжилсэн хүүхдүүд нь нүдэн анид уншаарай. Бичвэр бүр Бурханы амьсгалснаар бөгөөд заах үе, зэмлэх үе, залруулах үе, зөвд чиглүүлэхэд тустай. Бичвэр бүр Бурханы амьсгалснаар бөгөөд заах үе, зэмлэх үе, залруулах үе, зөвд чиглүүлэхэд тустай. Баярлалаа хүүхдүүд ээ.